Сайн байцгаана эрх мөнд үзэгчтэй. За манай өнөөдөр студид гамшигын эсрэг үндэсний төвийн ерөнхий зохицуулагч докторант Ганбаатар хүрэлцэн ирээд байна. Тэгэхээр бид юу өнөөдөр Ганбаатартай ярилцах гэдэг нь тэгэхээр одоо цөмийн атом захиргааны станц бөгөөд цөмийн шар нундаг гэгч тийм юм ярих гэсэн юм аа. Таныг дууд авчирсан. Тэгээд дэлхийд ер нь хэдэн атомын захиргааны станц байдаг юм бэ? За энэ өдрийн минь төргий. Дэлхийд бол өнөөдөр 1954 оноос анхны байгууламж атом захиргааны станц 6 сарын 24-нд анхных нь байгуулагдаад түүнээс хойш одоо 434 атом захиргааны станц байна л да. Энэ яг нөгөө бүс нутаг янз янзын тоо хэмжээтэйгээр байрласан байгаа. Хамгийн их атом захиргааны станц Америк нэгдсэн улсад байдаг 104 ширхэг байдаг бол Европт бол хамгийн их нь Франц улс 58 ширхэг атом захиргааны станцтай, Орос гэхэд 33, Япон гэхэд 50 атом захиргааны станц гэдэг янз янзын тоотой байгаа нь яг нөгөө хит гигант улсуудтай бол нэлээд тооны харьцаа өндөр байгаа боловч хөгжиж байгаа орнуудад бас тодорхой хэмжээгээр 1-4 өдрөөр янз янзаар байна л да. Энэ бүгд маань өнөөдөр аюулгүй ажиллагааны тал дээр дэлхийд 2 удаа суурил болсон боловч эрчим хүч хэрэгтэй хувьд бол хэрэгтэй. Хамгийн гол нь энэ бүгд маань ямар ч баталгаагүй байдаг юм а гэдэг энэ хоёр суурил харуулж чадсан л да. Манай улс хөгжиж байгаа орны хувьд бол атомын захиргааны станц эрчим хүчний чиглэлээр сонирхоод төр засгийн хэмжээнд яриад байгаа боловч энэ маань хойч ирээдүйд ямар их хор хөндлөлттэй вэ гэдгийг бол ялангуяа сурталчилж ярихгүй байна л да. Энэ атомын захиргааны станцууд зөвхөн 2 атомын захиргааны станц дээр гарсан гамшигын асуудал өнөөдөр дэлхийн нийтийг зочроочод нөгөө эрчим хүчний их үсээр маш хямд эрчим хүч гаргадаг боломж гэдэг маань энэ явцын дунд харин ч эсрэгээр хамгийн өндөр өртөгтэй эрчим хүч гаргадаг технологи юм байна гэсэн чиг хандлагт дэлхийн нийт өөрөө зочирчлоо л доо. Тэгээд ч одоо ялангуяа дэлхийн нийт атомын захиргааны станцаа унтраах чиглэл рүү хандаж эхэллээ. Бидний яриад байдаг хөгжингөө орон Герман гэхэд Герман бол ердөөсөө 6 атомын захиргааны станцтай болсон шүү дээ. Генераторын тоогоор нэлээд өндөр яригддаг боловч Герман бол одоо 2030 он гэхэд бүгдийг унтраахаар Швед 2034 онд бүгдийг унтраахаар бүгд ингээд амлалт үүрэг аваад захаасаа энэ чиглэлийн ажлуудыг хийж эхэллээ л дээ. Тэгэхээр дэлхийн нийт эндээс татгалзаж байхад Монголоор яагаад энэ чиглэл рүү хандаад байна, яриад байна. Биднэрт хямд эрчим хүч хэрэгтэй. Гэхдээ биднэрт атомын захиргааны станц зүгээр шийдэх нэг бүрэн боломж байдаг. Биднэрт 2 том гарц байдаг. Нэг нь сэргээгдэх эрчим хүчээр, нөгөөх нь бид нар тэртээ 100 жилээр барж идэхгүй нөөцтэй нөөцтэй л гэж яригдж байгаа болсон шүү дээ. За нэг ийм та түрүүн хэллээ хямд өртөгтэй захиргааны эрчим хүч гэж ярьлаа. Яагаад хямд гэж ярьж байгаа юм бол? Энэ маань өөрөө ямар учиртай гэхээр түүхийд нь одоо ураны шар нунтаг гэж юмас гаргаж авч байна л да. Тодорхой атом молекулын хэмжээнд уран атомыг хөдөлгөөнд оруулахаар эндээс ялгарх одоо цэцэргээр эрчим хүчний их үсрүүд үүсгэх боломжтой. Тэгээд тэр нь атомын захиргааны станц их анхны түүхийд бол явцдаг. Маш жижигхэн хурамчны юмнаас л маш их өндөр хэмжээний эрчим хүч гаргаж авах боломжтой гэж харагдаж байгаа. Гэхдээ энэ бол тухайн үедээ бол харагдах боломж нь бол маш хямдхан байсан. Үнэн нүүрснээс хэд дахин хямдхан гэж яригдж байгаа нь яг бодит байдал дээр өнөөдөр үнэн юм шиг харагдаж байгаа боловч энэ ердөөсөө альва нэг одоо осол гамшигын дараа хэдэн зуун дахин илүү хор хөнөөлттэй юм байна. Тэгэхээр нөгөө хямд гарч авсан эрчим хүч гэдгээ эргээд ялангуяа үнэлгээгээр эргүүлээ шилжүүлээд аваад ирэхэд хямд биш харин хэд дахин илүү өртөгтэй юм байна гэдгээ дэлхийн нийт өнөөдөр өөрсдөө анзаарч эхэллээ л дээ. Анх байгууллагатай 1954 онд анхны атом захиргааны станц инхийн зориулалтаар ашиглалтанд орж байхад бол энэ хамгийн бага зардалтай эрчим хүчний их үсрэл байсан.
саяхныг хүртэл энэ тэгжилд ойлгогддог байсан. Чернобылийн атом цэглэгээ станцын сүрэл бол нэг их зочрол өгөөгүй тухайн үед нөгөө соц нийгэмд гэдэг дээр хоёр нийгэм ялгаагаар капиталист социалист нийгэм гэж үзэжсэн үндслэлээр нэг их асуудал болгоогүй. Ялангуяа социалист нийгэмд бол энэ асуудлын гамшигын асуудлыг бол бүр нууж хааж капиталистуудаасаа бүр нууж хаажж дэлхийн хэмжээний гамшиг болгоцсон ерөнхийдөө бол атомын цэглэгээ станц тэр үед дэлбэрсэн байхад бол барууны орнууд та нар дэлбэрсэн мөгөд асуухад Оросууд бол үгүй бид нар зүгээр жижиг технологийн саатал гарсан байгаа гэсэн утгатай тайлбар хэлжсэн боловч Норвеги, Финляндын хойгоор цацрагийн үйл ирж иж энэ асуудал дэлхийн нийтэд ил болж исэн тохиолдолтой шүү дээ. Тэгвэл өнөөдөр Япон яав. Тэр асар өндөр хөгжилтэй орон тэр мундаг технологиг хичнээн ашиглаж байгаа боловч ялангуяа давагдшгүй хүчин зүйлийн өмнө юу болов гэдгээ бид энэ 10 онд харлаа шүү дээ. Одоо өнөөдөр хүртэл Фукушимагийн цэглэгээ станцын хор хөнөл далаа гатлаад нөгөө тунаа загсан дээр одоо цэцрэг нь хэмжигдээд зогсож шүү дээ Америк ирэг дээр. Тэгэхээр энэ хооштой хэдэн жилээр энэ гамшиг яригдах уу? Энэ маань өнөөдөр ямар их үн өртөгтэй эрчим хүч байсан бэ гэдгийг дэлхийн нийт хараад ялангуяа Европын орнууд 2034 он гэхэд бүх ихэнх юугаа унтраахаар амлалт үүрэг аваад засгийн газрын хэмжээнд төр захиргааны хэмжээнд глобалчлсан хэмжээнд энэ асуудлуудыг шийдэж байна л та. Монголд бол эрчим хүч хэрэгтэй бас хэрэгтэй. Гэхдээ бид нар нөгөө нэг хоёр сайхан боломжуудаа ашиглах нь зүй хийсний асуудал. Энэ тал руу л илүү явах нь бидний чих хандлага хөгжил байх хэрэгтэй. Өнөөдөр байгаа засгийн газрын хэмжээнд маш түргэн, маш хурдтайгаар маш хямд их усүрийг бий болгох гэж зүтгэж байгаа боловч хооштой энэ хямд байдгүй маа гэдгийг л энэ гамшигын асуудлууд харуулдаг байна л да. Тэгвэл шийдвэр ингээд ярьлаа шүү дээ. Шар нутаг гэж өрөнд юу хэлээд байгаа юм бэ? Манай засгийн газар энэ талаар нэг яриад энэ чинь аюулгүй шүү дээ гэж танилцуулсан тал бий. Ялангуяа одоо ингээд өдөгчтэй олон түмэнд шар нутаг л юм байж дээ. Энд баг зүгээр л нэг будсан ус шиг тайлбар өгсөн тал бий. Энэ ямар учиртай шар нутаг юу гэдэг байгаа? Альва нэг юм бүтээл одоо түүхий юмд хэрэглэгддэг. Бид нар байшин барихад байшингийн тэр тоосхын хийхэд тэр шавар ус түүхийд болж явдагтай. Атомын цэглэгээ станц тэр ялангуяа энэ шар нутаг гэж урааныг гаргаж ирсэн. Энийг л тэр бортхонд одоо атомын хөдөлгөөнд оруулснаар л тэндээс эрчим хүч гарч ашиглана гэдэг ерөнхий зүгээр энгийн ойлголтоор энэ л тэ. Тэгвэл энэ шар нутгийг Монгол улс олдуурлаад энэ маань хаана хинт зорилж олдуурлах гэдэг. Дэлхийн нийтийн атомын цэглэгээ станц татгалзаад байна. Хамгийн гол асуудал нь юу юм гэхээр бид нар энийг олборлоод өөрсдөө нэгдүгээрт ашиглах боломжгүй. Бид нар атомын цэглэгээ станцаас ерөнхийдөө татгалзаад байгаа. Гэтэл энэ шар нутгийг заавал гадаадын зах зээлд гаргаж таарна. Энэ нь яах вэ гэхээр гадаадын зах зээлд гаргасан юм чинь тэрний ашиглагдаад дууссан хог шарыг буцааж авах нь дэлхийн нийт тоглоомын дөрмөө тэгээд зохиогоод баталчихлаа л да. Өнөөдөр энд олборлож байгаа нь ямар ч хор хөнөөлгүйгээд энэ улсуудаа яриад байгаа асуудал маань өнөөдөр хоргүй боловч маргаашийн хор хөнөөлөг яагаад ярихгүй байгаа юм бэ? Энэ асуудал хамгийн том асуудал болоод байгаа. Жишээ яг энэ шар нутгийг боловсруулахад хөдрийн хэмжээнээс тонноос 0.2 граммаар боловсруулах боломжтой байдаг. Айгүй тархмал химийн бодистой энэ. Энийг боловсруулад шар нутгийн хэмжээнд авчрах үед бол ямар ч аюулгүй гэдэг асуудал нь дэлхийн нийт өөр бас энийг хүлээн зөвшөөрөх болцсон. Шар нутаг гэдэг нь ерөөдөө баяжуулсан хүдрэлтэй. Тэгэхээр энэ хэмжээний авчрах технологи маань өөрөө нэгдүгürt яадгүй бол маш том одоо
бид нар алтан дээр бол шалаам гэж хог ийгдлээ. Шалак гэдэг яг ийм маягаар шалаам үлддэг. Тэрийг нь болохоор яг юу гэж ярьдаг гэхээр тийлинг гэж ярьдаг л да. Тэгэхээр тэр тийлинг гэдэг буюу тэндээс хөдрөө авцсан тэр цаад үлдэгдэл өөрөө 85% хортой цацраг идэвхт бодис ялгаруулж идэг. Тэгэхээр тэр асуудлыг ердөөсөө хэн ч ярихгүй байна. Тэр тийлинг гэдэг юм маань өнөөдөр дэлхийн нийтэд өөрөө анхаарал татаад эхэлсэн. Маш олон уурхаанууд тэр тийлингээ эргэж яхаа шийдэж чадхаа болж. Тэрийг бол хиймэл нуур байгуулж тэндээ хиймэл хотхор үүсгэж эдгээр хадгалдаг л да. Тэр дэртэ дөрөв дэлхийн байгалийн давагдчихгүй хүчин зүйлээр дандаа л хагарч эвдэрч гүний ус руу алдаж далангаа нурааж ингээд эргээд эрсдлийн байдлууд айгүй үүссэн. Одоо Монгол улс яг энэ асуудалтай тулаа зогсчихж байгаа. Дэлхийн нийт өөрөө сая тонн тийлингтэй учирцсан. Жил болгоо 20 сая тонн тийлинг нэмэгдэж идэг. Тэндээс нөгөө уран энэ шар нутгийг ялгаж аваад цаад үлдэгдэж байгаа тэр тийлинг гэдэг шороо. Тэр маань өөрөө яглангуй хүнд маш хортоогоор байнгын одоо радиац ялгаруулж идэг. Дээр нь уруул дурж идэг. Дээр нь энэ маань нөгөө цас бороо салхиар нүүж идэг. Тэгэхээр энэ маань өнөөдөр ялангуяа бидний яриад байгаа хор тавдар хүйсэх магадлалууд гэдэгтэй эхний ээлжинд бол энэ бол энгийн жишээ болгож яригдж байгаа боловч нөгөө нэг ургийн гажиг гений мутацийн өөрчлөлт экологийн тэр одоо сонь амьтад бий болчихлоо шүү дээ. Бас мутацлагдсан. Энэ бүгд бол яг энэ цацрагт шарагдсан амьтнуудын үр дүнлэлтэй. Тэгэхээр энэ шар нутаг өнөөдөр манай засгийн газрын хэмжээнд ялангуяа цөмийн энергийн газрын дарга эдгээр бариад олон нийтэд телевиз яриадгаар энэ ямар ч аюулгүй гэж үзүүлж байгаа боловч яг одоо харагдах байдлаар аюулгүй боловч ашиглагдсан тохиолдолд энэ тэр хүнийг хэд дахин үгүй болгож хор хөнөөлтөд тийм л агуу аимшигын аюултай идэх байхгүй юу? Ягаад цөмийн энергийн газар энийг аюулгүй гэдэг үннийг хэлэхэд бол тэр дарга зэргийн асуудлыг үнэхээр сайн ойлгохгүй байгаа. Ерөнхийлөгчийн хэмжээнд ямар ч байсан цөмийн хог хаягдлаас Монгол улс татгалцсан хязгаарч оруулж ирэхгүй гэж байгаа. Бид нар шар нунтгаа нэгд өөрсдөө идэж уухгүй, өөрсдөө ашиглахгүй, өөрсдөө хаалтын цэглэгээ станцтай тийм их шар нунтаг хэрэглэхгүй юм чинь бид нар гадаадын зах зээл дээр гаргана. Ялангуяа засгийн газрын төвшөнд гаргаад эргээд яах вэ? Тэрийгэ тодорхой хугацааны дараа буцааж хог хаягдл болгож авна. Тэрийгэ бид нар 200 жил яаж хадгалах вэ? Тэрийг унтраахын тулд 100-аас 200 жил тодорхой хөргөлтийн системтэй тийм агуулмжтай тийм вакуум орчинд тийм тусгай тоноглолын одоо битүүмжилсэн савнд тодорхой төвшний градуст хадгална гэдэг нь асар их үн өртөгтэй нөгөө 1 тонн одоо 1 грамм шар нутгийг $20-оос ч юм $18-оос зарчаад эргээд хог болгоод авахд тэрийг $100-оор 100 жил хадгална гэж байгаа байхгүй юу? 120 жил тэгжээч тэрний идэвхжилж байгаа идэвхжил нь буурдаг болохоос бүр таг зогсохгүй шүү дээ тэр чинь. Бусдад уусаад үгүй болтлоо тэр өшөө 200-300 жил болдог. 500 жил юм биш нийт. Бүр 500 жилээр. Тэгэхээр зөвхөн тэр унтрах төвшин нь 100-аас 120 жил. Унтрсны дараа тэр яг өөрөө бас задрал нь явагдаад үгүй болтлоо 200-300 жил шаарддаг. Тийм л аюултай. Тэгэхээр өнөөдрийн байгаа төр засгийн хэмжээний нөхдүүд ялангуяа цөмийн энергийн газрын нөхдүүд үр хүүхдэд юу өвлүүлж үлдэх гэдэг. Өнөөдөр биднэрт эрчим хүчийн атомын цэглэгээ станцыг яг өнөөдрийн хэрэглээндээ зориулж хийж өгөх гэж байгаа юм бол маргааш тэрний хор хөнөөл болсон тэр асуудлыг яаж шийдэх гэдэг. Яг уу тэгээд тэр хүүхэд нь тэр хогон дээр л амьдрах хэрэгтэй болчих гээд байгаа байхгүй. Монголоор яг энийг эргээд авчирхаар нэгэнт газрын хэвлэлтгээс одоо ялгаруулж аваад шар нунтаг болгоод гадагшаа зарсан юм а буцаагаад газрын хэвлэлэндээ хог хаягдл болгоод хийн. Тэгтээ дээр нь монгол хүн амьдрах ямар ч боломжгүй.
Норвегид ялангуяа энэ шор нутаг ялангуяа энэ цөмийн хоккей игдлэр асар том байгууламж барьж үдсэн байна л да. Хадгалах гээд. Газрын гүнлүү 500 хэдэн метр түнэл ухаад төр цаад буланд авчиж тодорхой системчилсан орчин үүсгээд тэрийг одоо өнөөдөр оруулж гаргадаг тэр ажил хэдэн зуун тэрбум долларын асуудал яригдж байна. Зөвхөн тэнд оруулж гаргах асуудал. Тэр нэг Финландд Анкала гэдэг нэг том байгууламж барьж байгаа юм байна шүү дээ. Маш өшөө 100 жил барьна гэсэн шүү дээ чи болоогүй. Тэр харин төгс байх боломж байхгүй. Нэг ялангуяа дэлхийн нийтийн энэ глобалчсан гамшигын үед бол энэ бол төгс технологи одоо ч батлагддаг л шүү дээ. Бид нар хамгийн дэд төгс технологитой Япон маань өнөөдөр хамгийн өндөр хяналттай хамгийн өндөр эрсдлүүдийг даах чадвартай хийсэн гэдэг байгаа тэр Фукушимагийн атомын цэглэх станц өнөөдөр яг дэлхийн тэр газар гамшигаас үүсэл өөр тэр мундаг технологи өөр алдаа заагаал тэр тийм юм болцоод байна шүү дээ. Өнөөдөр Японуудтай харьцаад ялангуяа Дэлхийн банкны шугамар бид нар Японуудтай ялангуяа энэ цөмийн асуудлаар телемост хийгээд гамшигын эсрэг үндэсний төвөөс Дэлхийн банкн дээр Японуудтай харьцаад яг Японуудаас өнөөдрийн бодит байдлынхаа мэдээллийг өгөөч гэхээр за ямар ч байсан засгийн газрын хэмжээний зөвшөөрөл авч өгөхөөсөөр аргагүй гэж байгаа байхгүй. Тэгэхээр өнөөдөр Японууд өөрсдөө энийг илж гаргаж чадахгүй бас нууж чадахгүй ийм байдалд очсон л шүү дээ. Тэгэхээр энэ бүгдийг яагаад манай төр засгийн хэмжээ ялангуяа энэ цөмийн энергийн газрын энэ сайхан боловсралтай залуучууд энийг интернет дээрс зүгээр уншиж болохгүй юм байна. Үнэхээр Монгол цацрагийн ялангуяа эмнэлэг ариун цэвэр лабораторийн төвшөнд энэ цацрагийн жижиг одоо лабораторийн төвшингийн юмнууд хэрэгтэй. Энэ бол үнэхээр энэ дэр манай иргэний нийгмийн хөдөлгөөнүүд бол татгалзаагүй. Нэгд бид нар өөрсдөө тэр эрдэнэтийн аппаратыг өөрсдөө хийдгүү. Бид нар энийг зөвхөн худалдаж авч хэрэгэлдэг. Тэгжил боловсон хүчний бэлтгэсэн. Тэгвэл бид нар энэ их шар нутгийг тэнд хэрэгтлийг үл дэлхийн Монгол орны хэмжээнд ердөөсөө 20 грамм хүрэхгүй байхад Монгол орны ялангуяа эмнэлэг ариун цэвэр мэрэгжлийн хэлтэй энэ лабораториудад хангалттайгаар тэр декодер буюу диод тэр ялцсан үс хөрүүдийг хийх боломжтой байхгүй юу? Тэр цаана тэгж тооноор нь олзуурлна гэдэг бол яг өнөөдөр л гадаадд л гаргаж зархаас өөр арга байхгүй. Зарсан л бол Монгол орн булшлагдж л гэсэн хэрэгэд. Бас нэг юм байгаа л да. Яг таны яснаас би нэг юм сая анзаарч үзлээ. Кино манууд зөндөө гарч идэг. Ялангуяа Чернобылийн төлөө хийсэн Тулаанга баримт кинонд гарч ирсэн. Тэгээ 86 онд бос явдсан шүү дээ. Тэгээд би дараа нь 90-ад оны үед хойно үйтэн байхад Чернобылийн авчирсан төмсгөл их сайхан төмсөө зах дээр байсан юм аа. Том. Их том сайхан төмсөө байсан. Бид нар авч идэх гэжсэн чинь нэг эмгэн хэлжсэн болж байна. Танаас Чернобылийн төмсгөл. Энэ үед болчихсон. Тэгээд яасан чи яадаг ингээд асуусан чи наа чи ингээд айгүй том харахад арилгаад идэхэд арилахад их амарх юм байна л дээ том юм чинь. Тэгээд хоолн тэгэл ингээд бишгэлэл ихэд уусаад алга болчихсон. Тэгээд энэ бол мутац болцсон. Тэгээд зөндөө төрлөө ийм оромлууд бий болцсон. Амтан бий болцсон. Шавж тийм болцсон. Сүүлийн үеийн нэг мэдээгээр юу сонссон гэхээр одоо би интернетээр уншижсэн Чернобыльд одоо 100 шин шумуул гарсан гэж сураг байна. Айгуу сони шумуул. Тэгээд тэр хүн хажуулах юм бол одоо ингээл бараг л одоо затнаад ингэдэг шүү дээ. Тийм биш. Бандагаал хавчрал ингээл ялцаад гараад ирдэг. Тэгэхээр бүр гайхаа бид нэг худлаа интернет амьд худлаа юм давдаг ширнэ. Энэ худлаа байхаар ярьаад байгаа. Хэрвээ амтын ингэж мутацаа болоод ингэх юм бол ерөнхийдөө бол хэцүүдгэл юм байна. Тэгээд бас нэг юм асуудал ярина. Нийгмийн асуудлаар Монголын нийгэм одоо ямар нэгэн ойлголт юу байгаа юм Монголын нийгэмд. Ялангуяа яг энэ шар нутгийн асуудлаар ялангуяа атомын цэглэх станцаар нийгмийг бол үнэхээр
төгс ойлголт байхгүй. Иргэний нийгмийн хөдөлгөөний хэдэн нөхдүүд бол үнэхээр шар нунтдаг хортой энэ уул уурхайг зогсоогоод өгөөч, энэ лицензүүдийг болиулаад өгөөч гэд яг нөгөө нийгмийн иргэний ухамсараагаа яриад байгаа нэг хэдэн 10 нөхдүүд байна л да. Бас дотроо өөрөө төгс нэгдээд тодорхой ойлголт нийгэмд өгөх чиглэл рүү одоо л яг ингээд ярилцаа дуулзаад л эхэлж байна. Энэ хооронд нөгөө засгийн газар ялангуяа орчсон нам сонгуулийн өмнө байгаль орчны иргэний зөвлөлтөд цөмийн асуудлаар ахиж хизээч ярихгүй засгийн газрын хэмжээнд энэ асуудлуудыг төгс зогсооно гэж санамжчиг байгуулсан боловч өнөөдөр засгийн газарт гарч ирчээд цөмийн энергийн газрын дарга нь ерөнхий сайд ирнэ нөгөө шар нунтаг аюулгүй магээ бариа зогсож гин гэдэг бол нөгөө хэлсэн ярьсан санамж нөгөө нэг амлсан амлалт нөгөө нэг асуудлууд маань хайшаа алга болчихж байна. Нийгэм ингээд гайхаад цочирдод байгаа. Залуучууд юу юм гэхээр биднэрт хямд эрчим хүч хэрэгтэй, атомын цахилгаан станц хэрэгтэй гэдэг эхний ойлголттой байгаа. Дагуур өөр нөлөөг бол тодорхой сурталчлаагүй, тодорхой таниулаагүй, засаг төр энэ дээр анхаарахгүй аль болохоор дарах тал руугаа явж байгаа болохоор нийгэм хэний зөв, хэний буруу гэдгийг алийг нь ойлгохоо мэдэхгүй л хүлээгээл зогсож байгаа юм. Өнөө бас асуулт. Би тэр наад яг тэр цөмийн газрын дарга тэр ярьж явах юм би лугтаа харж ирсэн. Тэр их хурл дээр ярьдсэн шүү дээ. Тэр хөршин. Гүйл тэр чи одоо юугаар ийм гаргахгүй одоо стратегийн энэ болохгүй одоо бид нэр одоо дэлхийд их хүчгүй хараагуул маруулна ч одоо хүч дэвшигийн баг хэлбэрхий юм шүү дээ. Энийг олборлж байгаа уран чинь их том орон гэ тооцогддог моцогддог ухааны юм ярьсан шүү. Ядуу сэтгэлгээ гэж юм л дээ. За. Бид нэр буутай хүнийг мундаг хүн гэж ойлгох гэдэг шүү дээ. Харин тэгэхгүй хэлээд хэлээ цаа. Тэгэхээр дэлхийн нийт өнөөдөр буутай хүнээс бол айхаа болчихсон шүү дээ. Тэртээ тэргүй тэр хүнийг буудах эрхийн тусгай зүйл ингээр заагаад өгсөн байдаг. Тэгэхээр тэр буу хадгалагч болохоос буутай мундаг хүн гэж харагдахгүй. Тэртээ тэр үг өөрөө буу болцсон. Өнөөдөр оюунлаг улсууд оюунлаг нийгэм явж хат тэр цөмийн ялангуяа шар нунтаг боловсруулдаг энэ нөхдүүд мундаг харагдана дэлхийн нийтэд хөгжилтэй харагдана гэж байгаа юм бол үнэхээр сэтгэлгээний ядууралтай хүн байна л да. Тэр их хурлаар ч гэсэн яг тодорхой шийдтэй хариу бол яриаггүй шүү дээ. Нэг харагдах өнцгөөс юм гэн хэрвээ би булган шөвтө харагдаад тэгвэл намайг мундаг байна гэж хэлье. Гэхдээ би булган шөвтө биш зүгээр нэг хэд дэлтэйгээ докторант хүн шүү дээ. Тэгвэл тэр хүнд нэг булган шөвл нэг л харагдах өнцөг хэрэгтэй байгаад байна л да. Нэг л гоё л харагдчихл байх ёстой. Ялангуяа улсын хөгжил тэрүүгээр гоё харагдана бол дэлхийн ялангуяа энэ глобалчсан нийгэмд тэгж харахаа болцсон юм уу? Тэртээ дөрөв тэр атомын цахилгаан станц бидний харагддаг имиж биш юм бэ нөө. Харин хүний хүндэлсэн, хүний эрхээ дээдлсэн улс орон имиж юм байна. Ялангуяа тэр Скандинав орнууд хүний эрхийг ямар сайхан дээдлсэн, ямар сайхан хөгжилтэй, ямар сайхан нийгмийн бодлоготой болцсон тэнд байгаа улсуудын наслалт төрслүүдээ их өндөр болчихлоо. Тэгээд тэр улсуудыг үнэхээр дэлхийн нийт өөрсдөө шүтээд эхэллээ шүү дээ. Тэд нэр тийм атомын цахилгаан станцаараа гайхуулсан уу? Үгүй. Тэгэхдээ тэнд нэг хоёрын тоотой байх нь байгаа. Тухайн үедээ л хөгжлийн гарцаараа байгуулагдсан. Тэгэхдээ өөрсдөө эдрээсээ татгалзаад эхэлсэн. Хүн өнөөдөр задгаан галын тэрэгт суугаад ямар сайхан эрч хүч энерги авдаг, ямар сайхан шүлгийн онгод ордог вэ гэд манай зохиолч нар хүртэл ярьдаг. Яг энэ шиг яг энийг өнгөрсөн нийгмээ ярих гэдэг нэг асуудал биш л дээ. Зөвхөн хөгжлийн чиг хандлага эргээд натурал байгаль руугаа ялангуяа дэлхийн нийт өөрөө боломжтой натуралаар үлдсэн байгаль руу жуулчилдаг л болчихлоо шүү дээ. За гамбай нэг бас сайхан нэг 11 сарын сүүлээр байгаль орчны иргэний зөвлөлгээд хурал хийгээд энэ ямар учиртай вэ? Эдгээр та нартай нэгддэггүй юу? 2008 онд байгаль орчны иргэний зөвлөл гэж байгуулагдсан 60-70 төрийн бус байгууллагууд ялангуяа байгаль орчны чиглэлийн үйл ажиллагаа явуулдаг байгууллагууд нэгдээд эцсийд байгаль орчныг нэгдсэн бодлогоор явуулахгүй бол болохгүй юм байна.
Энэ яагаад гэвэл тусдаа энэ байгууллага орчныг хамгаална гэж байхгүй юм байна. Тэгэхээр нэгдсэн бодлоготой болоё гэдгээр иргэний зөвлөл байгуулагдсан. Энэ маань өнөөдөр улсын 3 дугаар зөвлөгөөнөө хийлээ. Засгийн газрын орнд одоо Монгол улсын байгаль орчны бид ялангуяа иргэний зөвлөлийн төвшөнд нийгмийн иргэний хөдөлгөөнүүд хамгаалж эхэлсэн. Төр захиргаат ч гэсэн төр засагч гэсэн энийг хүлээн зөвшөөрөхөөсөөр харахгүй. Нэгд төр байгалыг хамгаалж чадахгүй нь ойлгомжтой болсон. Тэгэхээр төрийн тодорхой чиглэлүүдийг төрийн бүс байгууллагуудаар гүйцэтгэх нь ингээд хууль бий. Тийм хууль гаргаад зүй ёсны асуудал юм байна. Ялангуяа байгаль орчны чиглэлээр энэ иргэний нийгмийн байгууллагууд илүү их үр дүнтэй ажиллах боломжтой юм байна гэд энэ байгууллага байгуулагдсан. Сая бол шинжилсэн удирдах зөвлөлөө байгууллаа. Ажлын өөрийн байртай болцсон. Ногоо хөгжлийн яамнаас тодорхой жил болгон тодорхой төсвийн дэмжлэгтэйгээр ямар ч байсан иргэний нийгмийн байгууллагуудыг зөвшрүүлж гин гэсэн үг л дээ. Ийм байгууллага юм байна. За эрх мэнд үзэгчтэй манай студид Гамшигын эсрэг үндэсний төвийн ерөнхий зохицуулагч докторант Ганбаатар хүрэлцээрж та бүхэнд уулзаж ярилцсан санаа бодлоо илэрхийллээ. За тэгэхээр ер нь бидний яриа сэдв бол цөмийн атомын станц манад байх хэрэгтэй үгүй юу гэсэн сэдвээр ер нь ярилцлаа. Ер нь та бүхэн бидний ярианаас ойлгосон бах. Ер нь бид тэр хэрэггүй юмар оролдох дэмэл юм байна гэдгийг ойлгосон баха. Тэгээ болохоор манай төр засгийн захиргаанууд удирдлагууч гэсэн энийг анхаарал тавнах гэж үзэж байна. Та бүхний ажилд амжилт хүсье. Тэгээ хамтарч ажиллая. Ер нь Монгол цөмийн дэвсгэр атомын эхлэх цаанч хэрэггүй гэж би ер нь боддог. Бид нар гаргасан тул эргээд хог болгож авах нь дэлхийн дүрмээр ойлгомжтой болцсон. Тэгэхээр энийг гаргаад ах шаардлагагүй гэдэг дээр л ялангуяа ард түмэн нэгдэх ёстой. Төр захиргаач энэ дээр засгийн газар төвшинтч дээр их хурлын тодорхой лобби бүлэгч байгуулагдлаа. Гэхдээ үр дүнд хүрнэ гэдэгт итгэлтэй байгаа. Та бүхэн амжилт хүсье. Баярлалаа.